Энэ 7 өнөخт нийслэлд дүрэнсэн онцлог үйл явдлын мэдээллийг томилон хүргэж байна. Нийслэлийн засаг даргаын тамгын газар болон бүгд найрамдах Хятад ард улсын YouTube бас компани хооронд аль биесээр гэрээ байгууллаа. Гэрээний дагуу эх оны 1-р сарын 31 гэхэд 600 автобус нийлүүлсэн байх бөгөөд шинэ автобуснуудыг хилээр орж ирэхээс өмнө урьдчилсан хяналт шалгалт хийх юм. Улаанбаатар хотын Яндангийн тоог бууруулах, гэр хорооллын айлгуурхуудыг сэргийгдэгч мөчний хэрэглээнд шилжүүлэх төслийн хүрээнд зуух төрчний хэрэглээг халж, агаарт ялгарах бохирдол хүлэмжийн хийг бууруулж байна. Энэ нь агаарын бохирдлыг бууруулахад эерэг нөлөө үзүүлж, тухайн айлгуурхийн амьдрах орчин сайжирч, цаашлаад карбон кредитээр нэмэлт орлого олох боломжтой болохыг нийслэлийн засаг даргаын орлогч Номин Чимэг онцлов. Төвлөрсөн хогийн цэгт ажиллах 29 нэр төрлийн машин механизм дагалдах хэрэгслийг хүлээн авлаа. Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Нямбаатар болон бусад холбогдох албаныхан байгаль орчны салбарын эрдэмтэн судлаач төрийн болон төрийн бус байгууллагынхантай уулзаж тус салбарт тулгамдж буй асуудлыг хилэлцэн гарт шийдлийн талаар санал солилцов. Энэ үеэр хотын дарга Улаанбаатар хотын агаар орчны бохирдлыг бууруулах эцсийн шийдэл нь гэр хорооллыг орон сууцчлуулах гэдгийг онцлсон юм. 32-ын тойргоос хүнсний 4-р дэлгүүрийн уулзвар хүртэл явган хүний зам тавьж буй. Ингэхдээ хүүтний үлрэлт бүтээн байгуулалтыг зогсоолгүй, технологийн горим алдахгүй байх зорилгоор зөөврийн хүлэмж ашиглаж байна. Нийтийн тээврийг хөгжүүлэх санг бий болгоно. Такси үйлчилгээг олон улсын стандартад нийцүүлэн сайжруулах, төр хувийн хвшлийн хамтын ажиллагааг үргэлжүүлэхээр судалж байна. Хүнсний ангамжийг сайжруулах чиглэлээр аж ахуйн нэгжүүдийг дэмжиж ажиллана. Тендер сонгон шалгаруулалтыг энэ онд багтаан зарлаж дуусгахыг үүрэг болголоо. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүүг Улаанбаатар цэгийн мэдээллийн сайт, нийслэлийн мэдээ Facebook хуудас болон бусад сошиал утаснуудаас авах боломжтой.